Hello guys, би сая үсээ ингээд угаасан бичлэг reel оруулсан байдаг байгаа. Одоо тэгээд би тэр үед би юм барьсан байсан. Яг үсээ угаагаа бичлэг хийж явах үе дээр манай байрны найзууд маань ирээд, миний үнэн сэтгэлийн хамгийн сайн найзууд маань ирээд надаа ийм хөөрхөн blind ийм box хийж өгсөн байдаг байгаа. Тэгээ би задлах чинь яаж задлах юм мэдэхгүй байна. Аа, энэ чинээсээ ингэж задлах юм байна. За, би ингэж задлаа. Муухай задалчлаа. Энэ бичлэгийг үзэж байгаа. Тэгээд тэрийг уучлаарай гэж би хүсэн ерөөе. За, одоо би за ингээд энд ингээд байгаа байхгүй юу? Энэ дотор ингээд. Энэ юу вэ? Box гэж юм? А, би харчлаа. Дуус. Надаа өнөөдөр өглөө би найзтайгаа ярьж байхдаа бас ийм blind box хийсэн. Тэгээд тэр нь л юм шиг байна. Гоо марлаас шүү. Найздаа хайртай шүү. Нандэрдэн гэж явгүй. Яа, ямар гоё. Ингээ сэтгэл найз гараад манай ингээ тийм ингээ сэтгэл гаргачих найзууд байхгүй. Тэгээд би жагаар юм хөөр юм. Ингээд манай ингээс ийм найз надад байхгүй. Тэгэхээр бас бүр яг үлээ зовлж болохгүй. Яаж бас ингээ сэтгэл уяраад байна. Би part 2 гэж оруулна. За. Тэгээд аймар хөөр юм байна. За, дараагийнх нь бас ямар болов? Аа, дахиад box. Одоо бас ямар нь гарч ирэх болоо л гэж би бодож байна. Одоо номоогийнх гэж л бодож байна. Йой. Оо. Аа. Хаа чипс гэж шít. Яа, Одоо хаа чипс, Нанин Эрдэнэ гэдэг чипс гинүү? Тренд. Хаан чипс, Нандин Эрдэнэ гэдэг чипс тренд гинүү. Ясаг юм. Манай найзууд ийм дунд ийм сайн сонсдог. Найзууд аймар баярлалаа. За, тэгтээ за намайг гоморлоо шүү дээ, баярлалаа. Одоо дахиад нэг юм байна. Тэгээд би part 2 дээр задлана.